За, hi guys. Тэгээ өнөөдөр хэдлээ. Noob to Pro гэсэн болож би 50 level тэй болоод, тийм ээ, бичлэг бол болгоод бичлэгийг оруулсан чинь миний бичлэг боогүй. Тэгээ би flame fruit болсон. Би энд point өгөнтөө. За, ямар ч байсан ийм их байна. За, тэгээд одоо нөгөө арал руу явъя. Би нөгөө stat code. Stat code. Get gaming. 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 No. Gaming. What? За, би ямар ч гэсэн хараад. За, ямар ч гэсэн харсан. Тэгээд Kit reset гэдэг юм байна. Kit reset. Kit reset. Okay. За, одоо яар зэдлээ flame fruit дээр бүгд ер нь энэ юу вэ? 75 Robux юм гайгүй юм шүү дээ. 75 Robux гайгүй юм. Тэгээд ярьсан point хийцгээе. За, 45 45-ыг melee defense хоёртой ч. Тэгээ үлдсэнгийн fruit нтэй ч. Окей. Окей. Чээс 10 stats юм. За, би 10 stats олж чадсан. Okay, эцэст нь юм 10 stats. Oh my god. Зарц одоо нэг газар руу очиж байгаа. Okay, ямар ч гэсэн ирчлээ. Тэгээд the ghost аваад нэг 5 fruit юм, хэдэн fruit олчоод тэг бичлээ дуусгах дөө. За, тэгээд гол нь stat. Тэгээ би дараагийн имжлэгээр 100 level хүрнэ, за. Ямар заалаа тийм. Би нэрээ ийм шинэ хувцас олсоогоо 500 Robux зэрэглээд би нэгээр Fire First server тий авсан. Тэгээ би сервер дээр тоглож байна. Okay. Ямар ч нэг алаат. Алаат. Okay. Энэ нэгдийг одоо ална. Алла, за, чи skill уншаад. За. За, okay, 14 мас. Одоо хоёрхныг алаад бичлэг тусгая дөө. Okay. Би flame fruit нэг гоё юм нэрсөө юу мэдрэхгүй юм. Юу лээ, цохил мэдрэхгүй юм. Light ice хоёр шиг. Тэр нь надад их таалагдаад байна. Тэгээд дараа зүйлсгээр 100 level болно. Тэгээд тэгээд ер нь ингээд энэ хүрээ бичлэгээ дуусгацгаая. Таалагдсан бол like дараарай. Sub хийгээрэй. Тэгээд би дараа бичлэгээр 100 level хүрэх байгаа. Тэ хэрэг дараатай байл. Тэгээд bye.